Рүү та бүхэн миний саний тайлбарсан зүйлсүү таалагдсан бөгөөд дахин ийм хичээл 9, 10, 11 дүгээр ангийн хичээлүүдийг ийм онлайн байдлаар үзхийг хүсвэл миний саний хийсэн постн дээр лайк дарж e-life цэгиймэн гэдэг сайтын мань үйл ажиллагааг дэмжиж өгнө. Манай сайтын үйл ажиллагааг дэмжвэл би цаашид ийм хичээл оруулахыг аль чадах болгоноор хичээх болно. E-life цэгиймэн.